Хуруусын үндэсний бараа бүтээтгэхний үзэсгэлэн худалдаа зохион байгуулагдаж байна. Үзэсгэлэн худалдаанд зориулж Өвөр Монголын өр төсөг орны Ирээн хотын удирдлагууд олон улсын үзэсгэлэнгийн төв байгууламжийг 8 сарын хугацаанд барьжээ. Манай усаас тос үзэсгэлэн 450 гаруй аж ахуй нэгж оролцож бараа бүтээтгэхний худалдаалж байна. Монголын худалдаачид Ирээн хот руу арилжаа намаа эрхлэхэд хамгийн тулгымсдаг асуудал нь гайлийн үзэсгэлэн шалгалт хорой цэрийн шалгалтууд байдаг. Үүнээс болж бараа бүтээтгэхний тээвэрлэлт нь цаг хугацааны өртөг нэмэгддэг байна. Энэ нь эргээд Монголын үйлдвэрийн барааны өрсөлдөх чадварт нөлөөлдөг байна. Тиймээс энэхүү чуулга уулзалт Монголын бараа бүтээтгэхний экспортыг амжилттай явуулахад ихээхэн давуу талтай болохыг албаны хөндлөж байна. Энэ үед бол энэ эдийн засгийн ирээний форум маань маш чухал ашиглагдлын форум болж хувирсан. Үүний тодорхой бол одоо саяын форумд Монгол улсаас 300 гаруй албаны улсууд ирж оролцсон байгаа. Мөн түншлэн 450-д бизнесменүүд оролцсон. Хөвөл мэдээллийн 10 гаруй сурвалж баг болол оролцож байгаа. Энэ цаад утгаар бол эдийн засгийн коридорын эхлийн цаг 90 хотноос эхэлсэн албаасаа зарлж байгаа. Ялангуяа үүнийг бодит ажил болох бизнесийн ажил эхэллээ гэж үзэж байна. Тус үзэсгэлэн энэ жилийн хувьд ихээхэн өргөн хүрээнд зохион байгуулагдаж байгаа гэдгээр онцлог өнгөрсөн жилүүдэд гурван улсын худалдаачид өөрсдийн үндэсний бараа бүтээтгүүнийг борлуулдаг байсан бол энэ жилийн тухайд бүгд найрамд тус Солонгос, Пакистан, Бурайд, Туваа зэрэг 50 гаруй орны худалдаачид хүрэлцэн гэж оролцжээ. Угүй энд бол ер нь Монголоос худалдаа авах чадвар муу штеп. Жохон хямдхан зардаг. Монголоос олно. Хүмүүсэн худалдаа авах чадвар нь ер нь даагурд төвшөндөө. Тэг энэ олон улсын гурван улсын чуулга уулзалтаар энэ Golden Style гэдэг энэ Монголын брэнд хөтлөө үйлдвэр байгаа. Тэг энэ үйлдвэр маань ингээд энэ цэвэр арьсан брэнд хөтлөүдийг энэ ард түмэндээ худалдаалж байгаа. Тэг энэ бол Монгол зардаг үнээсээ бол 20-30% хямдруулж зарж байгаа. Аа нэг энэ одоо энэ худалдаа авах чадвар бол ер нь сайн байна. Манайх бол эрэлт хэрэгцээг энэ барахгүй байна. Тэгээ яг зөвхөн хил гайлийн асуудал дээр их асуудалтай нөгөө химжээ тоо заачихаар ихээр оролцож чадахгүй. Тэрнээс бол худалдаа авах чадвар их байна. Өнөөдөр дөнгөж нэгдэл одоо ингээд зарим нь арзмааргүй болол химжээ нь байхгүй болол байж байна. Тэгээд худалдаа авалт ер нь бол гайгүй сайн байдаг шүү дээ. Гол нь нөгөө юу гадаадад гарч ирж байгаа бараа өөрө чанартай авах хэрэгтэй. Тийм болгоод бас худалдаа авахчдад чанартай бараа дээр нь үн бүх юм таалагдах юм бол худалдаа авалт бол гайгүй болчих. Өнөө хувьд бол янз янз байгаа. Ёстой барааныхаа чанараас болчих. Манай барааны хувьд бол энэ хамаг Монгол гэдэг энэ нэртэй бараа ус тостой өөр Монголын ер нь дундаас дэш амьдртай тодорхой хүмүүсээ бол аваа сурчсан, танигдчихсан бараа. Энэ 5 өдөр үргэлжсэн тус үзэсгэлэнд нийт 30 сая юаны худалдан авт хийгдсэн болохыг албаныхан мэдээлээ. Манай улсын худалдаачдын хувьд үндэсний дээл, гутал, мөнгөн бус эдлэл, тоноглол, арьсан гутал, ширэн зүг, цагаан эдэ зэрэг бараа бүтээгдэхүүнээр үзэсгэлэнд оролцсон. Тэд бараа бүтээгдэхүүнээ Монголд зарж байгаа үнээс 20-30% хямдруулан борлуулсан байна.